ярилцсан дээ. За ингээд үйлчлэг хэлэлцүүлэг явж байна. Энэтэй холбоотой ер нь ардчилсан нам өнгөрсөн хугацаанд бас асрыг ачлуулагдлоо гэж тал талдаа бас ажилласан. Үндсний болгоороо уралдсан, оройжийн шүнжин хуралдсан. Энэтэй холбоотой саналуд хөргүүлсэн, саналуд орсонгүй гэдгээр энийгэр бас нэлийн явсан. Ер нь ямар санал хөргүүлсэн юм бэ гэдэг дээр би нэг томилоод хэлчихье. Энэ бас ард иргэдэд бас мэдэх ёстой байх. Сая 5 багц 18 санал, өмнө нь 15 онд бас яг үнцөлийн асуудал яригдж байхад 22 санал бүхий юм төсөл бэлдэж исэн юм байна лээ. Ер нь ардчилсан нам өөрөө энэ үндсэн хуулийн асуудалд яг ямар саналуудаар илүүдлэхүү байр суурь илэрхийлж исэн бэ гэж. За ер нь томоороо бол энэ хувь тэнцвэрсэн тогтолцоо, холимог тогтолцоо гэдгийг ардчилсан нам дэмжиж байгаа учраас өнөөдөр бид нар ч гэсэн энэ зарчмын байр суурийг үргэлжлүүлэх ёстой гэж үзэж байгаа. За сүүлийн тэр сая өгсөн 5 багц санал бол жишээ нь одоо ингээд эхнээс нь дурдвал Монгол улсад цаазар авах ялыг халья, цаазар авах ялыг халья. Энийг үндсэн хуулиндаа оруулж өгөө гэдэг ийм хүрээний багц саналуд. Хоёрдугаарт нь эрх мэдлийн хуваарлалтандаа холбоотой Монгол улс үндсэн хуулиараа эрх мэдлийг хуваарлсан гэж байгаа мөртлөө яг одоо тодорхой зүйл заалт байхгүй. Улсын их хурл хязгааргүй бүрэн эрхтэй бас улсын их хурлд эргэж хариуцлах тооцох боломжос байхгүй. Засгийн газрын гүйцэтгэх эрх мэдлийн дээд байгууллага гэсэн үг өгүүлбэр өнөөдөр ч үндсэн хуульд алга байна. Гэх жишээний энэ багц саналууд дараа нь тэр шүүх тогтолцоо, шүүхийн хараатус видаасан байдлыг хангахтай холбоотой бас нэг багц саналууд байна. Жишээ энэ дотор гэхэд Монгол Улсын дээд шүүх бол шүүх эрх мэдлийн дээд байгууллага биш ээ. Монгол Улсын дээд шүүх бол гинтийн шатны л шүүх. Шүүх эрх мэдлийн дээд байгууллага гэхээр шүүхийн хараатус байдалд бас халтгах гээд байна гэдэг багц саналууд явж байгаа. Дахиад нэлийн том чухал заалт бол энэ үндсэн хуульд заасан иргэний эрх чөлөө хангахтай холбоотой бүлэг заалтыг үндсэн хуульд оруулъя гэдэг одоо ардчилсан намын ажлын хэсэг болоод үе үеийн одоо судлаачдын үе үеийн энэ байр суурийг илэрхийлж байгаа хүмүүсийн саналууд. За 5 дугаарт нь гэхэд үндсэн хуулийн өөрийнх нь дархлааг бий болгоё. Улам нэмэгдүүлье. Үндсэн хуулинд хүний эрх чөлөөг дурдуулсан аливаа заалт оруулахыг сэргийлье гэсэн юм багц заалт жишээ нь сая өгсөн саналууд дотор явсан баг жишээтэй. 15 он тэр 22 заалт 22 багц заалтаас гэхэд би зөвхөн ганцхныг л уншичи. Засгийн газрын яамдын тоог тодорхой болгоё. Энэ 15 оны санал жишээ нь 9 яамыг зааж өгье. 3 яамыг тухайн үеийн ерөнхий сайдад шинээр 3 хүртэл яам байгуулах эрх болгоё. Гэх мэт энэ ер нь ингээ харахад дандаа төрийн эрх мэдлийг хязгаарласан, иргэдийн эрх мэдлийг илүү тийм тэлсэн, шүүх эрх мэдлийн би даасан тусгаар байдлыг хангахд чиглэсэн дандаа ийм заалтуудыг өнгөрсөн хугацаанд ардчилсан намын зүгээс ингэ санал санаачлах болгож бас ажиллаж байсан. Тэгэхээр бид бүгдээ хөвдөж гэсэн энэ удаагийн хилцүүлгүүдэд улс орны эрх ашгийг бас ирэмблэн дээдлээд ер нь ардчилсан намын үе үед баримтлж ирсэн энэ саналуудыг бас зарчим болгож бид бүгд бас энэ удаагийн үндсэн хуулийн хилцүүлгүүдэд бас оролцох болно гэдгээ бас хэлье. За, дашнамдгийн гам бодох шүү.